Тэрийн ордонд яг одоо нийтийн мэдээллийн тухай, хувь хүний мэдээлэл хамгаалах тухай хуулийн төсний хэлэлцүүлэг өрнөж байна. Мэдээллийг манай сурвалж тухай хүргэнэ. Нийтийн мэдээллийн тухай хуулийн төслийн хэлэлцүүлэг яг одоо төрийн ордноо болж байна. За бид мэдээллийг тодруулахаар ажлын хэсгийн ахлагч улсын хурлын гишүүн уулзралаас мэдээллийг тодруулъя. Өдрийн мэд хүргэе танд. Аа баярлалаа. 2011 онд батлагдсан нийтийн мэдээллийн тухай хуулийг шинжлэх одоо энэ хэлэлцүүлэг өрнөж байна. Тэгэхээр энэ хууль бол одоогоос бараг 10 жилийн өмнө батлагдаж байсан тийм ээ. Тэгэхээр намын чуулганд ороход ер нь ямар одоо шинжилсэн зүйл залхууд орох шаардлагатай гэж үзэж байна. Тэгээ ер нь энэ цахим хөгжлийг цахим шилжилтийг зохион байгуулахын тулд технологийн шинжиллээсээ илүү хууль эрх зүйн шинжилгээ хийсэн улс орнууд хурдан хугацаанд төрийн цахим шилжилтийг хэрэгжүүлдэг. Цахим шилжилтийг хэрэгжүүлснээр төрийн үйл ажиллагаа иргэдтэй ил тод нээлттэй урд нь шуурхаа үн сурталгүй болж өгдөг. Үүний үр дүнд авилгалгүй ийм одоо нийгмийг бүтээж байгаа. Тэгэхээр бид бол өнгөрсөн хугацаанд 2011 онд бол мэдээллийн ил тод байдал мэдээлэл авах эрхийн тухай хууль батлан гаргаж байсан. Мөн хувь хүний нууцын тухай хуулийг батлан гаргаж ирсэн. Тэгэхээр эдгээр хуулиудыг бид нэ шинжилсэн найруулад засгийн газрын зүгээс улсын хурлд өргөн мэдүүлэх энэ ажил бол өнгөрсөн хугацаанд өрнөлөө. Ингээд засгийн газрын зүгээс нийтийн мэдээллийн тухай мөн хувь хүний мэдээлэл хамгаалах тухай гэсэн хоёр хуулийг өргөн барьсан. Мөн үүний дагаад бол цахим гарын үйлсийн хууль, кибер аюулгүй байдлын хуулийг өргөн бариад эдгээр хуулийн төслүүдийг хилцүүлэгт бэлтгэх одоо юу улсын хурлын дарганы цахимжаар ажлын хэсэг байгуулагдсан юм аа. Тэр нийтийн мэдээллийн хууль гэдэг бол бас манай улсын иргэн бүртгэл шууд холбоотой. Бид нийтийн мэдээллийн хуулиар мэдээллүүдийг хаалттай нээлттэй хязгаарлагдмал гэж хувааж байгаа. Хязгаартай мэдээлэл гэж. Ямар мэдээлэл хязгаартай авах, ямар мэдээлэл хаалттай авах, ямар мэдээлэл нээлттэй байх юм бэ гэж. Мөн төр өөрөө хувийн хэвшилтэйгээ иргэдтэйгээ төр хоорондоо мэдээлэл хэрхэн солилцох юм бэ? Буюу нэг цахим харилцаа эрхүү өрнөх юм бэ? Ямар мэдээлэл цаасан байх юм? Ямар мэдээлэл цахимаар байж болох юм? Ямар мэдээлэл зайлшгүй цахим цаасан нотлохоримд нь ойлаа байх ёстой гэдгийг одоо ялгаж өгч ийм гэсэн үг. Ингээд үүний үр дүнд бол цахим засаг л бий чинь. Өнөөдөр иргэдийн дундаас гомдол байдаг. Заавал одоо нотариат дээр очиод иргэний үнэлгээ баталгаажуулж мөнгө төлдөг. Тэгээд өөр газар түүнийг нь баталулж аваач өгдөг. Гэтэл төд өөрө тэр бүх мэдээлэл байж идэг. Тэр хүний одоо хувийн мэдээлэл гэрэлсэн гэрлээгүй бүх бүртгэл мэдээлэл байж идэг. Гэтэл дахиад иргэдээсээ мэдээлэл нэхэд идэг. Тэгээд иргэд өөрөө мэдээлэл өгдөг, дахиад нэг өөр цонх руу аваач мэдээлэл зөөдөг. Нэгэн цаг төр өөр иргэдэг энэ олон цонхнууд нь гүйлгээд нь шүү дээ. Уган төрд байгаа мэдээлэл. Тэгэхээр гол зарчим нь бол иргэдээсээ төр мэдээлэл нэхэхгүй болно гэсэн үг. Тэгэхээр үүний үр дүнд ямар асуудал үүсвэ гэхээр төр хоорондоо нөгөө мэдээлэл солилцож эхэлж байгаа шүү дээ. Одоо төрийн байгууллагууд хоорондоо мэдээлэл солилцож эхэлнэ. А тэгээд дээрэс нь нөгөө notification маягаар төр таны ямар мэдээллийг ашигласан бэ гэдгийг мэдээлэл эзэнт мэдээлдэг. Жишээ нь таны гэрэлтийн баталгааг мэдхийн тулд таны иргэний үнэмлэхийн мэдээллийг ашиглалаа гэдгийг танд одоо notification маягаар мэдээлнэ. Тэгэхээр миний ийм ийм мэдээллийг төр ашигласан байна гэдэг архив үүснэ гэсэн үг. Тэгэхээр мэдээлэл бол илүү баталгаатай болж эхэлж байна. Иргэд бол миний мэдээллийг төр ийм зорилгоор ашигласан байна гэдэг нь тодорхой болж эхэлж байна. Ямар мэдээлэл хаалттай өвчнөд байх юм бэ? Жишээ нь бид нэр одоо 68 мэдээллийг нээлттэй мэдээлэл гэж үзэж чинь дахиад тодорхой мэдээллүүдийг хаалттай мэдээлэл гэж үзэж бас тодорхой мэдээллийг хязгаартай буюу тодорхой ирэх бүхэн албан тушаалтан нэг албан бичгтэйгээр одоо жишээ нь мөрдөн байцаа хүлээн авч байгаа үед ч юм уу мэдээллийг авдаг ийм цаа гэж өгч байна. За энэ бүхний үр дүн ямар асуудал үүсэж байгаа вэ гэхээр хувь хүний нууцыг хэрхэн хамгаалах юм бэ гэдэг асуудал. Нэгэн нь хувь хүний эмзэг мэдээлэл гэж юу юм бэ? Дахин давтчихгүй өгдөл буюу хурууны хээгээр бид нэ одоо хаасаагүй хурууны хээг өгч байгаа шүү дээ. Гэтэл энэ хурууны хээг ашиглаад иргэний мэдээллүүдийг авдаг ийм одоо боломжууд нь байгаа мө гэдгийг энэ дэлхийн нийт анхааралтай аваад давтагдшгүй энэ хүний давтагдшгүй өгдлийг энэ биометрик та эдгээр зүйлд бол нэлээд онцгой анхаарах шаардлагатай байна гэж үзсэн үндсэн дээр бид нэр хувь хүний мэдээлэл хамгаалах тухай хууль буюу эмзэг мэдээлэл нь яах юм яаж иргэдийн мэдээллийг хамгаалах юм хувь хүний мэдээллүүдийг хэрхэн төр өөр хамгаалах юм бэ гэдэг зохицуултуудыг хувь хүний мэдээлэл хамгаалах тухай хуулиар одоо зохицуулж өгч байгаа гэсэн үг.